Хан Алтай алтны үндсэн ордон Говь Алтай аймгийн 9 булаг сумын нутагт орших бөгөөд Улаанбаатар хотоос баруун урд зүгт 1000 км-т, Алтай хотоос 95 км-т, Бэгэр сумаас 50 км зайд байрладаг. Далайн түвшнээс дээш 2600 метрийн өндөрт байрладаг нь одоогоор Монгол улсын хэмжээнд хамгийн өндөрт нээгдсэн ил уурхай юм. 2018 оноос эхлэн хайгуулын өрөмдлөг хийж эхлүүлэн одоогоор 100 мянган туш метр өрөмдлөгийн ажлыг хийж гүйцэтгээд байна. 2021 онд хийгдсэн Жоркийн тайлангаар эсэлдсэн хүдэрдэг алтны хэмжээ 1749 тонн, анхдагч хүдэрдэг алтны хэмжээ 67.9 тонн, нийт алтны нөөц 8539 тонн бөгөөд дундаж агуулга 194 грамм тонн байна. Ил уурхайн хүдэр олборлолтын үе шат нь дэвшилтэт технологид суурилсан сүүлийн үеийн хүчирхэг хүнд машин механизмуудаас бүрдсэн бөгөөд жилдээ 3.5-аас 4 сая тонн хүдэр олборлож Бутлуур болон боловсруулах үйлдвэрийг эсэлдсэн хүдрээр бүрэн хангаж ажиллаж байна. Мэдлэг, чадвар, арвин туршлагатай хамт олон харилцаа холбоо, мэдээлэл хяналтын цогц системийг өдөр тутмын үйл ажиллагаанд нэвтрүүлэн ашиглаж, аюул эрсдлээс ангид ажиллах боломжоор бүрэн хангагдаж байна. Уурхайн гол дамжлага болох Ботлуурын үйлдвэр нь Финланд улсад үйлдвэрлэсэн дэлхийд алдартай Мецо ботлуураар тоноглогдсон юм. Хацарт ботлуураас 90-ээс 120 мм хэмжээтэй бутлагдсан хүдэр конусын ботлуураар дамжин хасах 30 мм хүртэл бутлагдах бөгөөд цагт 400-аас 450 тонн, жилдээ 3 сая тонн хүдрийг хүдэр боловсруулах цогц солборт дамжуулна. Хүдэр боловсруулах үйлдвэрийн цогц солборт нийт 7 барилга байгууламж болон нуруулдан уусгах талбай багтана. Хүдрээ боловсруулах үйлдвэр нь гурвалжин, адсорбц буюу шингээх, десорбц буюу салгах, хайлуулах цех гэсэн дөрвөн хэсгээс бүрдэн орчин үеийн шилдэг тоног төхөөрөмж технологийн аргаар уусмалыг олон улсын стандартын дагуу үнэт металл болгон эцсийн бүтээгдэхүүн болгож боловсруулна. Нуруулдан уусгах талбай нь нийт 9 үүрээс бүрдсэн 38 га талбайтай. Уусгалтын талбайн суурь нь нягтруулж бэлдсэн газрын гадарга, шавар үе болон HDPE геомембран, хайрган үе гэсэн дөрвөн үе давхаргаас бүрдэнэ. Америкийн Нэгдсэн Улсад үйлдвэрлэгдсэн Agilent FS 240 AAS болон дагалдах тоног төхөөрөмжүүдээр тоноглогдсон шинжилгээний лаборатори нь олон улсын стандарт шаардлагад нийцсэн арга аргачлалын дагуу чадварлаг боловсон хүчин үйл ажиллагаа болон чанарын хяналтыг хийж гүйцэтгэж байна. Монголд анх удаа үндэсний уул уурхайн компани олон улсын жишиг төслийг цар тахлын том сорилт бүхий хүнд хэцүү жилүүдэд эв санаа зорилго нэгтэй Монгол инженерүүдийн ур ухаан, зохион байгуулалт, арвин туршлага, үндэсний хөрөнгө оруулагч, ханган нийлүүлэгчдийн уйгагүй зүтгэлийн хүчээр бий болгож чадлаа. Ингэж манай хамт олон Монгол улсын баруун бүсийн хөгжлийг хөдлөх түүхэн бүтээн байгуулалтыг цогцолдож байна.